Hello guys. За, бичлэг хийгээ бүр нэг хэдэн хоног гэхгүй. За, бүр сар болж байгаа шиг байна. Тий. Тэгээд ингээд сар болоод жоохон удаж байна. Тэгээд зуны амралтаараа тэгэл тий гадаа гарч тоглосон. Одоо би бол хотод ирсэн. Тэгээд зуслан дээр энэ манайх засвар хийж байгаа. Зуслан дээр хонож байна. За, тэгээд яагаад энэ бичлэгийг хийхээр болсон бэ гэвэл өө тий жоохон байна. Тэ. За, тэгээд яасан бэ гэхлээр жоохон түр завсарлагаа авсан байгаа. Тийм, би ч бас завгүй шүү дээ. Дандаа завтай гэж байгаа. За, тэгээд яагаад завгүй болсон бэ гэвэл нөгөө шалгалттай байсан юм аа. Тэгээд шалгалтаа дуусаад амарсан. Амарсан байгаа. Би нэг яагаад угаасаа нэг хэдэн хоног болж байгаа шүү дээ. Та энэ мэдж байгаа тий. Хэднээс амарлаа манайхаан. Би л санахгүй нэ. Та санаж байвал комментэн дээр бичээрэй. За, тэгээ юу ярих чилээ. Йой. Миний нүр жоохон муухай болсон. Тэгээд маск тавьсан байгаа. Буруу тавьсан бол битгий шоолоорой, комментэн дээр тэгээ битгий. Пүй та ёстой буруу тавьсан нот юм а гэдэг. Тэгээ миний л асуудал. Би л чаддаггүй мэлгүй. За, тэгээд одоо хэдхэн хоногийн дараа, за бараг л 2 хоногийн дараа явна гэж та мэдж байгаачлан Squid Game гарна. Squid Game. Тэгээ би одоо хүлээн авч үзнэ. Нэг хоногт л дуусна гэж бодож байгаа. Тэгээ миний таамгууд нь буруу байвал уучлаарай. За юу. Уучлаарай. Тийм. За, тэгээд тэгээд одоо гарангуут нь тэгээд та хоёр хэдэн хоногт үзэх вэ те? Гоё комментэн дээр бичээл гарай. Тэг би ганцаараа ямааргүй шүү дээ. Та хоёр бас намайг үзээд лайк, subscribe дараад те дэмжээрэй. Би ч бас завсар масар хийгээд гэртээ нөгөө юм хум аваал те тэгээд байгаа учраас нөгөө тий мик хитэр авах завгүй явж байгаа. Тэгээ би бүр та нартай бүр гэрэл авсан шүү дээ. Гэрлэл авсан. Нөгөө утсаа тогтоогоод ирдэг тий. Би одоо iPad дээр хийж байгаа. Утсаар хийвэл тэгээд муухай болоод. Тэгээд за яг вэ. Тэгээд утсаар хийнгүүт тэгээд оруулж болохгүй байсан. iPad-аар хийвэл оруулаадсан. Тэгээд тэгээ нөгөө гэрэл тогтоогчийн дээр нь утас л тогтоож болоод байгаа. Тэгээд одоо яаж iPad-а тогтооно л гэж явж байгаа. За. Ямар ч би одоо нэг тэ таамаг өгөх гээд байна. Squid Game. За. За, ямар ч миний мэдж байгаа таамагнууд бол тэ нэг юм зураг байгаа, зураг тэ зураг. За, ингээ гэж дараад байсан шүү дээ. Тэ тийм нэг зураг дарсан байгаа тэр Squid Game-ийн зарим хүмүүс нь тэр дарангуутаа тэр даралт дээр нь сууцнууд нь үхээд бусднууд нь амьд гарна. Тийм гурван хүн хамгийн сүүлдээ нэг нь. За, тэгээ нөгөө цэнхэр улаан гэж багтаа хуваагдсан штэ. Тийм, тэрэн шиг тэгээд багтаа хуваагдаж байхдаа ээж хүү хоёр тус тусдаа баг болно. Тэгээд эхнэр нөхөр юм уу, тэгээд жирэмсэн хань эхээр мэхэр те бүгдээрээ тусдаа байна. Тэгээ хамтдаа байвал тэгээд хоёулаа хамтдаа бас байна гэж байхгүй шүү дээ. Үр хүүхдээс нь заавал салгаж байж амраа тэр санаа нь амарна. Тэр нөгөө улаан soldiers тийм цэргүүд тэгж санаа нь амрах юм байгаа юм байл өө. За тэгээд бог богоороо хуваагдаж байхад 456 угаасаа мэдээж юм байна. Тэгээд бас ингээд тэгээд баг багаараа хуваагдаж байхдаа хүү нь үхсэн байсан. Тэр эмээгийн нөгөө хэд билээ хэдэн нэмэр билээ дээ мартчихсан байна. За тэгээд тэрнийг хүүхэд нь үхээ тэгээ нөгөө ар талын season 2-д гарсан нэг болт нь ингээд үснийхээ нөгөө хавчаар тэр нэгээс хутга байдаг штэ. Тэр нь алга болсон, ингээ ус нь ингээ сэгсийцэн гэд уйлаад газар би ингээд гэр лүүгээ харъя гэд тэгээ гуйдсан байж идэг суугаад тий. Тэгээ тэр хүүхэд нь үхэхээс өмнө ээждээ тайлбарлаж ирсэн. Байрны мөнгөө би гэл төлөхгүй бол тэр байрны мөнгө нэхээд байгаа хүмүүс миний нүд элэг бөөр нүдийг нүд мүд чихийг маань авна гэсэн. Тэгээд би энэ дотор Squid Game гэж газар орсон. Та энэ дээр юу хийж байгаа юм бэ гэсэн чи эмээ эмээг нь ээж нь ч гэсэн байрныхаа мөнгийг төлөх гээд орсон. Чи дахиад л бууцаад тоглоом тоглохоо юу гэд асуугаад тэгээд хариулсан юм байл. Тэ. Өө 6 минут болчих байгаа. Одоо бүр 7 дахь минут нь болчихлоо шүү дээ. За. Тэгээд одоо та хэдийн таамаг юу вэ? Коммент л гээд байгаа юм. Яа, та тэгээд угаасаа хоёрхан өдрийн дараа илүү лээ хараад. Тийм ээ. Хоёрхан өдрийн дараа гарна. Тэнгүүт та хэд бас үзээрэй. Тэг тэр зургийг би гаргаж чадахгүй зүгээр л ингэсэн. Яг уу. За тэгээд бас эхнийх дээр нь ингээд хоол моол илүү биш ээ улаан цэнхэр нөгөө боксыг өгж байхад тэр нөгөө юу билээ 456 ингээд яаж идэв. Гавлуулсан нөгөө орнуудын төмөрөнд ингээ гавлуулсан гэж. Тэгээ нөгөөдөг чинь нөгөө хэн билээ дээ нөгөө нэг эмэгтэй нөгөө хэний багт ороод идэг. Тэгээ тэрний багийн тэр эмэгтэй бас шоолж идэв. За. Тэгээд уурлаад буцаж чадахгүй явж чадахгүй болохоор тэгээ зүгээр л уурласан өнгөрүүлсэн. За тэгж идэм аа. За болоо дөө. Нэг ойрд бичлэг хийхгүй завсарлага авсан. Тэгээд завсарлагаанаасаа нэг 7 хоногт нэгхэн бичлэг л оруулмаар. Тэгээд сайхан амръя л хөдөө гадаа явъя гэсэн чи явдаггүй ш. Би Хөвсгөл яваал зүгээр л нэг өвөө эмээгээ хөргөж хичээл буцаж ирсэн. Хөвсгөрл. Хөвсгөрлөө гэж. Хөвсгөл рүү явсан юм аа. За тэгээд болон дөө ядарч өглөө маска тавиад унтъя. За тэгээд баяртай лайк subscribe дарчаар гуйж ийн та тий зүгээр хоёрхан юм дараа л болсон шүү дээ. Бас хонх тий тийм болно. Болно. Тэгээ та хэд тэгээ над дээр уурлаж байгаа бол тэгээ бичээ бич. Санаа нь амрах юм болов. Гуйж ийн тий. Нэг над дээр нэг коммент хийсэн ганц л хүүхэд байсан. Тэр нь манай ангийн хүүхэд. Тийм ээ. За баяртай хариу. Like and subscribe. Like and л гэдэг юм аа. За дарчаарай, дарчаарай, дарчаарай. Тийм дарчаарай. Гуйж байна. За баярлалаа.